Дараагийн мэдээ. Монгол улсад өмнө нь бүртгэгдэж байгаагүй Саатныг хэв шинжийн шүлхий Баян-Улгийн Ховд аймгийн 3 суманд тархаж 779 мал өвчилжээ. Харин энэ төрлийн шүлхийн эсрэг вакцин Монгол улсад байхгүй тул засгийн газар Оросын холбооны улс болон бүгд найрамдах татвар улсаас яаралтай вакцин захиалж халдварын голомтод устгалын арга хэмжээ авч эхэлсэн байна. Саатныг шүлхий Монгол улсад орж ирсэн нь ганц мал эмнэлгийн асуудал биш, төрийн бэлэн байдлын шалгалт боллоо. Олон улсын байгууллагууд энэ хэв шинж Африкаас хальж ойрогт орнууд Төв Азийн бүсэд дарахах болсныг хэдэн жилийн өмнөөс анхааруулсан. За улсын хурлын дэд арга хүртэл анхааруулсаар хахад дөрвтэй арга хэмжээ аваагүй гэж хүлээн зөвшөөрч байна. Халдвар хэлээр орж ирсэндээ бус төр эрсдлийг урьдчилан тооцоолж чадаагүй байна. Өнөөдөр 779 мал өвчилж 600 гаруй малыг устгалд оруулаад байна. Гэвч хамгийн ноцтой нь Монгол улсад энэ төрлийн шүлхий вакцин бэлэн байсангүй. Өвчин гарсны дараа Турк, Орос улбаны улс бүгд найрамдах татвар улсаас вакцин захиалж эхэлсэн нь халдвартай тэмцэх биш, араас нь гүйж явааг харуулж байна. Ингээд ийм төрлийн өвчин гарчхаар ер нь бол махны экспорт хийхэд одоо бас нэг төвөгтэй байдал үүсдэг шүү дээ. Шүлхийтэй нутаг уг нь бол сүүлийн одоо 5 жил одоо шүлхий өвчин гараагүй 4-5 жил одоо малын гоцолдод өвчин гараагүй байсан. Тэгээд энэ жилээс эхлээд өнгөрсөн одоо жилээс эхлээд экспорт хийгээд эхэлсэн байсан. Одоо энэнд маань одоо бас нэлээд боломжтой асуудал болох нь уу яах нь. Гэхдээ ер нь энэ өвчин бол тэгээд Станы орнуудад бол хатгаа гарцсан байдаг юм шиг байна. Оросын холбооны улс тэгээд Алтан хязгаарт шинжээ уурын гарсан юм биш үү? Болгон сум, уян сум ер нь бол хязгаарлалтын дэглэм тогтоцсон байж байгаа. Тэгээд зорчих хөдөлгөөнийг хаацсан байгаа. Эдийн засгийн хувьд энэ нь малын хохирол биш, хөдөлгөөний хязгаарлалт тогтоогдож, малын худалдаа хумигдж, экспортын эрсдэл нэмэгдэж байна. Хэрв халдвар баруун бүсээс цааш тархвал мал аж ахуйн салбарын орлого махны нийлүүлэлт хил дамнсан худалдаанд дарамт үүсэх эрсдэлтэй. Улс төрийн утгаараа бол энэ бол гамшиг болсон хойно нь дөсөв гаргаж арга хэмжээ авдаг төрийн тогтолцооны бас нэгэн жишээ. Урьдчилан сэргийлэхэд зарцуулах мөнгийг үргэлж өндөр гэж үздэг хэрнээ гамшиг болсны дараа хохирол нь хэд дахин үнэтэй тусдаг гэдгийг Саатныг шүлхий дахин санууллаа. Эхний ээлжинд 1.5 сая тонн вакцин одоо Оросын холбооны улсад одоо захиалж одоо наашин татж авч вакцинжуулах ажлыг зохион байгуулахаар өнөөдөр засгийн газрын хуралдаанаар хөрөнгийн асуудлыг шийдвэрлэхээр оруулж байна. Ер нь бол биднэрт одоо ирж байгаа мэдээллээр 45 хоногийн дотор одоо үйлдвэрлэлээс гарч Монгол улсад нийлүүлэхээр одоо плэгдэж байна. Өнөөдөр устгал 20 цэрийн тухай ярьж байгаа ч үнэндээ гол асуулт нь өөр. Монгол улс эрсдлийг урьдчилан харж бэлдэх төртэй юу? Эсвэл аюул орж ирсний дараа вакцин хайж гүйдэг хэвээрээ үлдэхүү гэдэг дээр асуудал төвлөрч байна.